Энэ 7 онд гарсан дараагийн шинэ уран бүтээл бол рэпер Pack Rap-ийн Damage Justice дууныхан Part 2 байна. Тэгэхээр Pack Rap-ийн хувьд бол 2021 онд маш олон зүйлийг бэлдсэн болов уу гэж харж байна. Ягаад тэгэхээр он гарснаас хойш нэг шинэ цомгоо цацлаа тий. Одоо ингээи 2 дахь шинэ дуу гарч байна. Тэгэхээр тэр залуугийн хувьд л үнэхээр шаргуу хөдөлмөрлөж байгаа нь харагдаж байгаа юм болов. Өмнө шударгаас нэхэж байла. Одоо ч гэсэн үзэл бодол дээр үнэн чэрэ байна. Энэ жилийн хугацаанд юу болов уусан дор дуу эргэл бодов. Төрөлтөө зүлгэж чадах нуруундаа сорилтөө үлдв. За, Tupac-ийн Монгол дахь хамаатан Pack Rap-ийн анхны дуу бол 2019 оны 10 сард цацагдсан Gimme Justice хэмээх дуу байгаа. Үнэхээр цацагдсан даруудаа өөрийнх нь рейтингийг маш өндөрт өргөж чадсан дуу. Ааха, тэгээд яг өнөөгийн нийгмиг бол үнэхээр хурц шүүмжилж хийсэн old school юм дуу байсан. Тэгээд Gimme Justice Part 2 ч гэсэндээ яг одоогийн нөхцөл байдлыг цөөн үгээр жинтэй хийсэн нэг юм чика дуу гэж бол харж байгаа. Тэгээ гарсан дараа одоо мэдээж бас хандлтыг бол одоо нэлээд сайн авч байлаа. Үнэхээр үгэн буугаараа бидний чихэн сонорт тархинд түргэж чадсан дуу нь тий. За, Gimme Justice Part 2 бол ажилласан уран бүтээчдийн хувьд бол үгэн дээр Pack Rap өөрөө үгээ бичсэн. Тэгээд beat дээр бол 976 ажилласан. Харин mix master дээр Abraham Studio-ийн Pun ажилласан байлээ. Тэгээд клипиг бол Mofedia стэд клипийг хийж гүйцэтгсэн байгаа. Тэгээд Pack Rap-ийн хувьд бол 2021 онд бас фэнүүдтэй маш олон олон гоё гоё зүйлүүдийг хүргэж байгаад нэгс бидний зүгээс халуун баяр үргэе. Ингээд үзэж та бүхэнд яг одоо Pack Rap-ийн Gimme Justice Part 2-ыг хүлээн авчихсан уу? Gimme Justice, Gimme Motherfucking Justice. Монгол дахь Tupac-ийн хамаатан байна. Надад хараад ицэн үгүй боо байна. Gimme motherfucking justice хамаа. Бүтэн нэг жилийн өмнө шударгаас нэхэж байла. Одоо ч гэсэн үзэл бодол дээр үнэн чэрэ байна. Энэ жилийн хугацаанд юу болов уусан дор дуу эргэл бодов. Төрөлтөө зүлгэж чадах нуруундаа сорилтөө үлдв. Коронавирус гэдэг бизнес бис такуутын халаасыг хүндэтгсэн ярд иргэдэг шууд бас замаар хүчрэхэд юмс оос таныг шалган байрн хойрн. Цагдаа нар нүрэг авсан нэрийн доор дарамтлан. Гарсан шидр бүрэн ард түмний амин түрэн. Тэр бүртэн миний доктор үзэн ядал таар дүүрэн. Энэ овшин өвчнөр үсэг хүний тоо хэд вэ? Эдэл шидр бүрэн зөөлөс босог хүмүүсийг тоолдож байна. Шарын шашин дүхэн ноцгол төгөрөө түүм бай. Нөгөө тал вирус минь боловсрлын салбар сүүрч бай. Сүүлийн хүссэн мундаа байсан бяцхан охны амнасыг. Энэ хүү дугаараа би эрэг баригчдаас дахин нэг хий. Арчилсан Монгол улсаас коммунист үнэртэд байгаа. Ард түмэн үдэ айнаа түүл хүстэн сайхад байна. Өнөөдөр тэр тэнд болсон дарамгүйтэй далаа. Маргааш шаардах тогшин тиймээс бэлэн бай тусаа. Gimme justice, gimme justice, gimme motherfucking justice, motherfucking justice. Тим чи бас фар пис үс ятаг чилтэ дис. Асууса тим чи gimme justice, gimme justice, gimme justice, gimme motherfucking justice, motherfucking justice. Тим чи бас фар пис үс ятаг чилтэ дис. Асууса тим чи gimme justice. Бүгд юу дэлэх вэ? Бүгд хүнлэгс бидэн. Бүгд хэрэгтэй байж шударгаас бидэн. Хийдин чанд дард эрэгтэй гацаасан эдийн зас гацаарцаасан эсрэг байсан дүү хүмүүсийн үзэл бодлыг няцаасан. Дүмгөр дөнгөж төрсөн нэхийг инхрээ датсан мөртэй. Хүн бусаар хайцаж дахин нэг асуудалыг үлдээ. Ил байсан хэрэгнэн харин далтур юу хийсэн бэ? Энэ бүгдийг дэлгэж байгаа новчтуудын дээр төгсөлмэй. Улаан бусурч байгаа цагдаа нарын дундаас. Улмур дарах уус дүрийн өлхөр хуулийн мурдаас. Уушигнийхаа гурван суцыг тасартал би дуусна. Утаггүй чихэн ардчлалыг мандуулна. Саяхан залуучууд нэгдэж чадна гэдгээ харуулсан. Засгийн газар бидний сайн Христос гэдгийг сануулсан. Намаг юу хүлээж байгааг үнэндээ би мэдхгүй. Наг турууд нэг л амдэр нүгэ хийсгэ сайхгүй. Би бол дарагын чойнон биш би бол одоогийн Pack Rap. Өнгөрсөн хойнон биш одоо дугар хэв дээр. Би бол энгийн ардын хүү бас игэлж ирэн ав хүн. Охин үрийн ийм нийгэм хизээч үлдээ мээргүй. Give me justice, give me justice, give me motherfucker justice, motherfucker justice. Энэ бүгд юм хэвээр байсаар ба тиймээс үгэ хэлэн рэпэ хиймээ шударгаас өг тогтох хүртэл цагаан хоолой дуугаа ард түмэн түргэл дуугаа бүх үгтээ бодох болон тэдний бүгэн буугаа.